Өглөөний мэнд сонсогчдоо. За энэ удаагийн сурилгаа би та бүхэндээ Кафе де Амор кофе шопоос хүрч байна. За энэ удаа бол та бүхэндээ бид одоо үүжгэн жүүжгэн гээд өглөөний клубын стаф бүхэндээ одоо сонирхолтой энэ залуучуудаас мэдээлэл хүрэхэд бэлдээд байна. Ингээд эхлээд бас клубийнхээ талаар одоо товчхон танилцуулга үзэгчдээ бас сонирм байх бах. Сайн мэнд бүгдээрээ өглөөний мэнд хүргэе. За тэгээд манай клуб нь болохоор өглөөний клуб байгаа. Тэгээд өглөөний клуб юм чи мэдээж өглөө болгон уулздаг. За тэгээд хамгийн анх болохоор 2011 сарын 29-нд мянх байгуулагдсан. Тэгээд ажлын 5 өдөр болон хагас өдөр өглөө болгон уулздаг. За тэгээд одоо хүртэл тасралтгүй яг өглөө болгон уулзсаар ярьж байна. Тэгээд бүтэн цай өдөр болохоор уулздаг гэр гэртээ. Том одоо өөрчлөлт гэх юм бол нэгдүгээрт би болохоор өглөө тийм эрт босдог юм бол байгаагүй. За тэгээд өглөөний клубт явснараа би өглөө эрт босцсон. Тэгээд өглөө эрт босноор миний амьдралын маань химнэл зүг болж байгаа. Тэгэхээр орой үдс би эрт унтчихж би бас өглөө эрт босч байгаа. Тийм одоо яг нөгөө энэ клубт ирснээрээ болохоор бид нар одоо тухайн хүний яг ямар ажил хийдэг, хідэн настай, яг ямар хүн бэ гэдэг нь бол чухал биш. Яг энэ клубт ирснээрээ яг үүжгэн зүүжгэн өглөөний клубын нэг иргэн болоод тэгээд өөрсдөө нэг нэгэндээ хоч аваад тэгээд нэг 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 тэр хочоороо дууддаг. Тэгэхээр одоо оюутан байна уу, айгуун мундаг яаманд ажилтдаг юм байна уу, тэр нь болохоор ерөөсөө чухал биш. Зүгээр нэг нэгэнтэйгээ бүгд яг эргэтигш ингээд байгаа нэг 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 тэгээд тэр хочоороо дуудаад бүр илүү илгэмсэг байна л гэсэн санаа юм. Нэр нийт хичнээн гэсэн үг. За яг одоогийн байдлаар болохоор бид нар болохоор нэг үндсэн групптэй, тэгээ үндсэн групптэй болохоор яг одоогийн байдлаар 50 хэдэн гишүүн байгаа. За тэгээ тэр гишүүд маань болохоор яг 7 хоног тасралтгүй ирэхгүй байх юм бол одоо тэр группээс хасагдчихдаг байгаа. Тэгээ 7 хоногт заавал одоо нэг удаа ирж ийж тэр групптэй байж үлдэнэ гэсэн. Тэгээ тэр группт маань болохоор нэг 50 хэдэн гишүүн байгаа. Тэгээ тэр гишүүд маань болохоор өдөр бол ингээ ээлжлээд ирдэг гэсэн. За тэгээ яг ингээд алтаг хоног ирдэг хүмүүсээ тооцоомлолт нэг 70 80 90 ч байна уу гишүүд ирнэ бол бага яг иржсэн хүмүүсээ тооцох юм бол за баг шинэ гişүн ирдэг өглөө гэж байхгүй даа. Тэгэхээр нэг за нэг 700 800 гişүн бол ер нь бол иржсэн байгаа. Ер нь одоо бас ингээд ягаад янз янз бүх хүмүүс ирдэг гэж байна л да тийм ээ чи дүн чинь яаманд ажилтдаг. Тэгэхээр нөгөө нэг одоо хүмүүс сонир содно ингээд ярина гэхээр илүү их мэдээлэлтэй болдог гэж бодож байна. Тий ер нь бол танилын үрээ бол нэлээд сайжирна. За тийг гол нэг танилын үрээдэж биш л те. Яг үеийн залуучууд өөр өөр мэрэгжлийн, өөр өөр хүмүүсийн үзэл бодлыг сонсно. Тэгээд тэгснэрэ бас бид нар бас өөрсдөө бас гоё нэгдүгээрт мэдээлэл авна. Тэгээд үеийн залуучууд маань юу бодож байна, юу сэтгэж байна, яг ямар төвшөнд явж байгаа юм бэ гэдэг бас мэдчихэе юм гэсэн. Өдөр болгон өөр өөр хүмүүс мэдээлэл хийдэг гэж байна л да. Тэгээд өнөөдрийн хувьд. За өнөөдрийн хувьд болохоор манай клубын гишүүн Немушка маань болохоор Хирошимагийн талаар ярахаар байгаа. За тэгээ бид нар болохоо энийг болохоо share time гэж нэрлэдэг. Тэгээд тухайн 7 хоногийнхоо ихэнд болохоор үлдсэн одоо 6 хоногтой нөгөө share time тавих бусадтай түгэй гэсэн юмнуудаа одоо хүрэх хүмүүстээ бүгдээр ингэ зорчдаг. Тэгэхээр одоо тухайн юуг илүү сайн мэдж जैन, юуг бусадтай түгэмээр байна тийм одоо хүрэхдэг байгаа. Гэхдээ заавал тийм хүрэхээс илүү зарим өглөө бид нар заавал тийм мэдээллийн чанартай ингээд суухаас илүү тийм зарим өглөө зүгээр гоё өглөө ирээд тоглоом тоглох ч юм уу. Тиймэрхүү үйл ажиллагаанд л явуулдаг байгаа. Ер нь бас ингээд үе тэнгийн залуучууд тандаа дэлхийд бас өглөө босох тийм ээ эртэж байхын ач тус. За тийм манай клубын маань өөрөө болохоор эртэж соёл эрг эртэж соёл эрг цэнгийг түгэнэ гэсэн тийм өрөөтэй байгаа. За тэгээ тийм болохоор бид нар өглөө эрт босснороо эрг цэнгийг түгээгээд амьдралынхаа хэмнэлийг зүв болгоод нийгэмд нэг тийм арай өөр нэг тийм уур амьсгалыг бас оруулж ирэх гэсэн зорилготой. Тэгэхээр өтрөнд бас ярьж ирсэн өглөө цуглаад бид нар улс төр ярьдгүй ээ, жалгадав ховж үердгүй гэсэн тийм ээ. Тийм яг манай клуб болохоор манай клубд ирээд нэг ганцхан дүрмэл байдаг. За тэгээ тэр нь болохоо улс төр, жалга давны үзэл, шашин гурыг ерөөсөө ярьдгүй байгаа. Тэгээ бусад ямар ч сэдвэр чөлөөтэй ярилцаж болно. За тэгэхээр өнөөдрийн мэдээлэлдээ түүний анхаарал хандвал бас тийм ээ. Нэмж хийх хэрэгтэй. За. За тэгээд за тэгэхээр өнөөдөр бас шир тайм тийм байна шүү дээ. Тэгээ мэдээлэл өргөн гэж байна. Тэгэхээр бас тэр мэдээлэлээ эхлээд товчхон ингэ үргэлж манай үзэж шүү дээ. За юу гэсэн сайн байна уу бүгдээрээ нөглөө нэмэнт. Тэгээд одоо миний яг энэ хийж байгаа шир тайм гэх юм бол Японы улс тэр дундаа Хирошимагийн тухай бол байгаа. А Хирошимад одоо атомын цүмэн хэсэг хаягдчихсэн шүү дээ. Тэрний тухай атомын цүмэн хэсгийг одоо дэлхийн нэг дахиж ашиглахгүй байх хэвээр юм шүү. Эндээс бол яаж хүмүүс хохирж ийсэн бэ гэдэг тухай л ерөөхдөө ярьж байгаа юм аа.
Илүү бас жоохон дэлгэрүүлээд одоо сонин соднаас нь дуулгаач тийм ээ. Тэгвэл ингээд шууд презентац руугаа ороод явах цаах уу. За тэгээд бид нээ сая үргэлжлүүлжсэн те энэ болохоор ингээд юм гэр хэлбэртэй талбай байгаа. Тэ энэний доор болохоор ингээд ерөөсө жил болгон өөд болсон хүмүүсийнх нь одоо нэрс шинээр нэмэгдэж бичигддэг гэсэн үг. Тэгээд та бүгдийн мэдж байгаачлаа 1945 оны 8 сарын 6 8 цаг 15 минутанд ерөөсө Хирошимад хамгийн анх удаа дэлхийд атомын төмийн зэвсэг бол хаягдж байсан. Тэгээд энэ бол дэлхийд байгаа хамгийн том одоо оршуулга гэж хэлж болно. Энэ ерөөсөө нэг жижигхэн доо байгаа. Энтэй болохоор одоо ерөөсөө тухайн үед атомын төмийн зэвсэгт одоо бөмбөгцсөн хүмүүсийн бол одоо оршуулга байгаа гэсэн үг. За тэгээд 1945 онд ерөөсөө бөмбөгдсөн Америк улс маань өөрөө тухайн үед одоо нэг машин үйлдвэрлэлээр хамгийн том байсан Детройт улс юм байсан. Бөмбөгдсөн дараа Хирошима улс бол юм байсан. Гэтэл 2015 он нөхцөл байдал яаж өөрчлөгдсөн бэ гэдэг ерөөсөө энэ зургаар харуулсан байгаа. Эндээс юу харж болж байгаа тэгэхээр яг Япон хүмүүсийн үнэхээр их юм хичээнгүү зүтгэлтэй занг бол харж байна гэсэн. За энэний талаар ерөөсөө мэдж байгаа хүмүүсээ ер нь энэ хөшөө энэ ямар учиртай талаар бид нар нөө Япончууд гэхээр одоо нөө цаасан урал гэж айгүйх ярьдээ штэ цаасан шуугаа цаасан шууны домогтой холбоотой ерөөсөө энэ даримлаг ахгүй юу. Тэгээ энийг бол одоо юу гэж ярих юм гэхээр 1945 онд ерөөсөө атмийн цүмэн зэсэг хаягж байхад энэ Садоко гэдэг охин нөгөө хоёрхан настай байсан. А Садоко охиныг Ахм ал өөрөө ингээд үнэхээр би ха сайтай хичээнгүү спорт охин байсан л да. Тэгтэл одоо яг 12 настай өд болсон. Өөрөө 9-10 та үед нь яг нөгөө нэг хүчний шинж тэмдэг нь илрээд тэгээд эмдэг тавьчихсан гэж байгаа. Аа тэгээд юу гэсэн охины түүх нь бол юм байна. Тэгээд Садако энэ цаасан шувуу урлал юу нэг ягаад анханасаа гарсан бэ гэхээр Садако охиныг өвдсөн үед нь бол найзууд нэгж хэлжсэн л да. Мянган ширхэг цаасан шувуу хийх юм бол чиний өвчин чинь бол эдгэрнэ. Тийм болохоор чи ингээд цаасан шувуу хийгээдээгээ тэлсэн нөгөө охин ч үнэхээр өөрөх амьдрах хүсэл эрмэлзэлтэй. Аа ийм дэч юуроосоо цаасан шувуугаа хийж эхэлсэн. Гэтэл 600 хэдэн ширхгийг хийгээд бол өд болсон байгаа. Тэгээд Садако гэдэг энэ охин болохоор өөрөө юуроосоо инх тайвныг одоо дэлхийн нийтэд түгээсэн бас нэг юм хэма гэж хэлж болох юм. Ер нь одоо яг Хирошимад тийм ээ. Одоо атми нөгөө цөмийг хайснаар одоо болтол бас нөгөө хорн нолоо гараагүй гэж ярьдаг шүү дээ. Ер нь одоо яг чи бол газар тавьчихад үтсэн юм шиг ямар санагдчихэ. Нэг тийм одоо юу юм миний бодлоор бүгдээр ингээд Япон явлаа гэхээр Токио явдаг ч юм уу те зүгээр нэг ингээд очиод ирэхийг л Япон үтсэн гэж бодглоо да би өөрөө ч тийм сурч ийсэн. А би зүгээр хүмүүсийг Япон явлаа гэх мэл үнэхээр Хирошима очиж үзээсэ бид нар яг тэр тухайн яг Хирошимад ямар гайхалтай те хүмүүс тгийж бөмбөгдүүлчээ тгийж амар төвчээрээр яаж босгоцсон байна ямар амар гоё амьдарч чадж байна л гэдгийг бас ингээд харуулсан болохоо юу Хирошима яваасаа гэж үзэж байна. Тийм амар сүйттэй юм тгийж босгоо тгийж ингээд гоё амьдарч байна гэдэг чинь амар сэтгэлээ асаагуу хатаа нь л та. За тэгэхээр үзэгчдээ бид өглөөний одоо эртэч залуусын үүжгэн жүүжгэн клубийн залуучуудтай та бүхнийг уулзууллаа.